За, сайн байцгаана уу, цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр хүлээн авагчийн маань төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээ хайртай гэр бүлээс нь бид бүгдээр дамжуулан энэхүү бэлгийг явуулсан байгаамаа. Ингээ бүгдээр орж хүлээн авагчийгаа баярлалцгаая. За, сайн байна уу? За, манайх цэцэгт мэндчилгээ компаниас ярьж байгаа юм аа. За, өөрт нь баярын мэнд хүргэе. За, тэгээ өөрт нь энэхүү цэцгийг шоколад бол энэ мэндчилгээний хамтаар явуулсан байгаа. Тийм. За, хэнээс гэж бодож байна? Хичэм үү ээжээс хаа. За, мэндчилгээ явуулсан байгаа. Би мэндчилгээг нь уншаад өгье. Тэгээ хоёулаа хэнээс вэ гэдгийг нь мэдье. Охиндоо хайртай шүү. Нарыг атгаж ирсэн миний охин, насыг минь хучиж ирсэн юм миний охин, нартад дулаан явуулах гэж ирсэн юм миний охин, нандин бүхнийг мэдрүүлэх гэж ирсэн юм миний охин. Хайртай охиндоо төрсөн өдрийн мэнд хүргье. Хайртай шүү. Гэр бүлээс нь гэсэн байгаа. Ээж юм байна тий. За, тэгээд хөө цэцэг явуулсан гэнэтийн бэлэг нь бас ер нь таалагдчих байна. Гэнэтийн байж чадваа. Аха, сонирхолтой. Аха, ерөөс ингэж авч байгаагүй юм байна. Аа, за. За, тэгээд одоо хоёулаа камер руу харж байгаа гэр бүлийнхэндээ хандаад. Аа, яна. Яна. Ээждээ юу гэж хэлмээр вэ, тэрийгээ хэлээрэй. Юу, одоо л ээжээс жоохон хол байгаа. Харин гэртээ харайгаа бас нэлээд хэдэн сар болчихсон байна. Тэгээд зөндөө санаж гин. Тэгээд баярлалаа. Аймар гэнэт ороод ирэхээр гайхал шин. Тийм, аягүй гэнэт юм байлаа. Тэгээд ээж хайртай шүү. Гэрийнхэнд хайртай шүү. Баярлалаа. За, баярлалаа. Сайхан баярлаарай.